LinkedIn, Groupon, Twitter, Skype, Facebook. Бид тэднийг үнгүй хэрэглэдэг. Гэхдээ тэд буйны байгууллага биш. Төгөрч болохгүй тэд жилд тэрбум долларын орлоготой ажиллаж байна. Та эдгээр дэлхийн брэндүүдийн яг хаанаас мөнгө олдгийг нь мэдэх үү? Энэ бүхний хөшигний ард нэвтрүүлгээс. Одоо ч мэдэхгүй зүйл гэж байхгүй болж тээ. Мэдэхгүй зүйл гарвал 5 секундын дотор хайгаад л олоод мэдчих юм. Тийм ээ. Энэ бол бидний хамгийн их хэрэглэдэг хайлтны систем болох Google. Google жилд 60 тэрбум доллар олдог гэвэл та үнэмшихүү? Тэгвэл тэд хэрхэн ийм амжилттай байж орлогоо олдгийн бол? Тийм ээ. Энэ бол Google. Дэлхийд дээрх хамгийн олон орчуулагчдын сүлжээтэй компани. Тийм ээ. Энэ бол бас л Google. За, энэ сэдвийн тухай дэлгэрэнгүй мэдээлэл олчихвол болчих гээд байна да. Чи зүгээр л натхыг Google чихэж. Одоо 21-р зуунд чи мэдэхгүй гэх зовлонгүй болсон шүү дээ. Гэрт интернет байна уу? За, байж байгаа. Google байна шүү дээ. Google байгаа юм чи интернет байгаа л гэсэн үг үсттэй. Тийм ээ. Энэ бол мэдээлэл технологийн хамгийн том хайлтын систем буюу мэдээлэл хэрэгтэй цагт хэрэгтэй хүнд нь хүргэдэг Google-ийн хөшигний ард. Ихэнх хүмүүс Google-ийг хамгийн том мэдээллийн их сурвалжаа гэж боддог. Тийм ээ, энэ үнэ. Гэхдээ Google-ийн гол үүрэг нь мэдээлэл олгохоос гадна ашиг олох байдаг. За, тэгвэл Google яг хаанаас мөнгө олоод байна вэ? Гол орлогын урсгал нь мэдээж зар сурталчилгаа. Google нийт ашигын 90% зар сурталчилгаанаас олдог байна. Тэгвэл Google-ийн зар сурталчилгаа гэж юуг хэлээд байна вэ? Google AdWords бол хамгийн олон танигдсан зар сурталчилгааны үйлчилгээ юм. Энэ үйлчилгээг ашиглан та өөрийнхөө бизнесийг дэлхийн нийтэд сурталчлах боломжтой. Хэрвээ энэ үйлчилгээг хэрхэн ажилтгийг харахыг хүсвэл Google-ээр дуртай зүйлээ хай. Тэгээд гарч ирсэн мэдээлэл дунд AdWords байгааг анзаарах болно. Таны хайж байгаа сэдвээс хамаарат өөр өөр ads гарч ирэх юм. Хин нэгэн тухайн мэдээлэл рүү нэвтрэх бүрт тухайн сурталчилгааны эзэмшигч Google мөнгө төлдөг байна. Үүгээрч барахгүй Google AdSense буюу хүмүүс өөрсдийн блог болон цахим хуудсыг ажилуулахдаа түүн дээрээ Google-ийн сурталчилгаанаас байршуулна. Тэгснээрээ тухайн зарлуу нэвтрсэн хүний тоогоор Google чамд тодорхой хувийн ашигаасаа өгнө. Нөгөө талдаа Google зар сурталчилгаа байршуулагчаасаач мөнгө авна. Энэ бол мөнгө олох хамгийн сайн арга юм. Google бол зар сурталчилгаа явуулах хамгийн тохиромжтой газар. Таны байршуулсан зар хідэн хүнд хүрсэн, тэр хэрээрээ танаас төлбөр авдаг нь хамгийн том давуу тал юм. Энэ бол хамгийн шалгарсан сайн арга. Таны байрлуулсан сурталчилгааг зөвхөн тэр сэдвийн мэдээллийг хайсан хүн л харах учраас Google AdSense бол хамгийн шилдэг сонголт юм. Нэг хүний хандалт бүрт хэдийг төлөх нь тодорхой хідэн зүйлээс хамаарат өөрчлөгдөж байдаг. Мөн ямар хайлтан дээр таны зар гарч ирэхийг та өөрөө шийднэ. Таныг үйлчлүүлэгч хайж байгаа даатгалын бизнес эрхлэгчээ гэж бодъё. Тэгвэл та төлхөр үгээрээ амьдралын даатгал эсвэл даатгал гэж юу вэ гэх мэт үгсийг сонгож болох юм. Тиймээс таны төлөх төлбөр хэдэн төлхөр үг ашигласнаас хамаарч өөрчлөгдөнө. Үүний дараагаар адил төлхөр үгэн дээр хэд хэдэн компани зар зэрэг харагдаж болно. Тэгвэл та хамгийн ихэнд байрлуулахын тулд Google-д илүү мөнгө төлөх шаардлагатай болно. Тиймээс нэг хүний хандлтын үн тэг 101-ээс 100 доллар хүртэл хэлбэлцэх юм. Бид маш их хэмжээний ашиг олддог. Гэхдээ бид дэлхийн ядуурлыг багасгахын төлөө ажилладаг. Google компани гүйцэтгэх захирал Сундар Пичай. Нэгдүгээр хэсэгт бид Google-ийн хэрхэн зар сурталчилгаанаас орлого олдгийг дэлгэсэн. Харин Google-ийн мөнгө олдог дахин хэд хэдэн нууц байна. Тэдгээр нь юу вэ гэж юу? Play Store. 2014 оны 7 сарын 17-нд Google Play Store-д худалдаалагдж байгаа тоглоом болон бусад програмууд жилээс жилд өсөн нэмэгдэж байгааг онцлон тэмдэглэжээ. Анх Google Play зөвхөн Apple брэндийн хэрэглэгчдэд зориулагдсан байсан бол одоо Android утастай хүмүүсч ашиглах боломжтой болсон юм. Ингэснээрээ дэлхийн нийт хүн амын 80 гаруй хувьд хүрч байгаа. Google Play нь 5 тэрбум гаруй тоглоом application-тэй. Эдгээр дотор
1000-аас 10000 төгрөгийн үнэтэй аппликейшнуд байдгаа гэж үзвэл хэдэн тэрбум доллар олддог вэ гэдг нь үнэхээр алмаармаар тоогоох юм. Үйлдлийн систем. Анх Gmail дээр үндэслэн бий болсон. Анх энэ програмыг Google өөрсдийн офисын орчинд ажиллаа илүү хялбар явуулахад зориулсан бүтээсэн юм. Удлагүй бусад компаниуд Google програмыг өөрсдийн ажил хэрэгтээ худалдан авч ашиглаж эхэлжээ. Google зөвхөн офисын салбраас ч бус, боловсруулалтын салбраас мөнгө олдгоо. Тэд Chromebook-ээр дамжуулж, сургуулиудаас тэрбум долларын орлого олоод зогсохгүй ирээдүйн хоочтой мэдлэг үлдээж, Google-д ажиллах ирээдүйн ажилчдыг ч мөн бэлтгэж байгаа юм. Үнэхээр ухаалаг байгаа үз. Fiber. Google-ийн шинэ алдартай бүтээл бол Fiber юм. Энэ нь өргөн хэрэглээний шилэн кабел. Үйлчлэг анх 2011 оноос Канзасаас Техас хүртэл нэгдэж байжээ. Энэ нь олон салбарт нэр хүндтэй болж, мөн л ихээхэн орлогын их үүсвэр болж чадж байгаа юм. Шилэн кабелийн програм нь нэг өрхөөс сард 70 доллар, зурагт сувг бусад үйлчлэгэ нэмэгдвэл 120 Америк доллар гэх мэтэр орлогоо олдог байна. Хэрвээ ямар нэгэн зүйл Google бичигдээгүй байгаа бол тэр зүйл бодиттой оршин тогтнодог байх гэсэн үг. Wikipedia Jimmy Wales. Мэдээлэл технологийн хамгийн том хайлтын систем буюу мэдээллийг хэрэгтэй цагт хэрэгтэй хүнд нь хүргэдэг Google компаний хүчигний ардах нууц юу байваа? Ямар нэг мэдээлэл хайхад гарч ирэх илэрцсийн хамгийн ихэнд реклама байрлуулснаар Google бид мөнгө төлнө. Бас миний рекламыг өөр бусад вебсайтад Google байрлуулж өгснөөр бид бас мөнгө төлнө. Гар утсаараа Play Store-с application татснаар бид мөнгө төлнө. Google харин орлого олно.